Хамтхан манайхаа өнөөдөр би ингээд squish авсан байгаа. Тэгээд бас бэлсэн одоо энэ squish-ийг угаана. Тэгээд энэ уурны дараа squish дагаад тэгээ бас тэрээс угаана амар халдварлцсан байсан. Одоо нөлөөрөл ороод тэгээ усаа гоож болно. Тэгээд тэр хорны төлөв ингээд squish жоохон ботчих. Одоо болцсон байна. Одоо хаагаад угаад байна. Тэгээд миний хацар ямар улаацсан байсан. Тэгээд бас шинэ манайх шинэ савар авсан байгаа. Амар гоё нүтэй байсан. Тэгээд бас угаад амар халтар хийвэр байсан. Тэгээд би ингээд одоо ингээд угаад арилахгүй байхаар нь 2 удаа юу яасан байгаа. Тэгээд угааж хахад бас халтраад миний гарнаас ингээд халтраад унтсан. Тэгээд дахиад усанд ингээд нөгөө хөөсийг алхаад тэгээд арилахгүй байхаар нь дахиад нэг ганц шампан хийх юм уу? Дахиад шампанаас сав хийгээд тэгээд сайн угаагаад ашгүй нэр арсан юм билээ. За одоо ингээд савтар ингээд угаагаад сайн ингээд даваатлын угаагаад ингээд хажуу тал урд талаар таваалын угаагаад арилсан да. Одоо тэгээд усаар ингээд хөөсөө арилгаж байна. Тэгээд ардаас нэг нөгөө нэг ардаас нэг нөгөө нэг юу яасан нэг ингээ өглөө ингээд нэмэлт ороод би цаа цасгаа явжсэн чи чигээ хар явжсэн байсан. Тэгээд одоо бол чигээ хар явж байна гэдгийг шалгасан. Одоо бол болцсон. Одоо энэ усаа юу яа хойжуулна. Усаа хатсан. Одоо энийг авчнаа. Нөгөө арилжуул байхгүйсэн болохоор нэг эсвэл би тэр байсан. Манайхтай нөлөн цаас байгaalтай. Нөлөн цаасаар нөгөө нэг юу яа харцгаар ингээд наалтад би скушн дээр ингээд наалтад байт юм билээ. Одоо сайхан хардчихна. Амар халтраа. За одоо гарна. Одоо энийг хаяад. Одоо гарна. Бас гэрлээ унтраахгүй бол тогны мөнгө их гарна. За одоо өөрөө л явж байна. За угаад дууссан манайхаа. Тэгээд бас дээрээс нэг юм байгаа.